Амбайцхан уу? Өнөөдөр та бүхэндээ зээлийн дасны салбар солих зааврыг өргөж байна. Зээлийн дасны салбар солих гүйлгийг хийхдээ зээл модуль дээрээс дасны жагсаалт дэлгэцээс салбар солих гэж буй зээлийн дасны мэдээллийг дуудана. Үндсэн тавийн хэсэг дээр одоо хариулагдаж буй салбарын мэдээллийн арын гурван цэг дээр дарж салбар солих товчийг дарна. Шинэ салбар хэсэгт тухайн зээлийн дасны шинээр хариулагдах гэж буй салбарын мэдээллийг дуудаад гүйлгээний утга оруулан гүйлгээ хийх товчийг дарна. Ингээд гүйлгээ маань амжилттай хийгдэж тус зээлийн дасны хариулагдах салбарын мэдээлэл солигдсон байна. Мөн хэд хэдэн зээлийн дасны салбарыг багцаар солихдоо загвар Excel файл дээр зээлийн дасны дугаар одоо хариулагдаж байгаа болон шинээр солих гэж буй салбарын дугаар гүйлгээний утга оруулан Excel файлаар нэгтгэх болно. Багц гүйлгээг хийхдээ оператор модуль гадны гүйлгээ импорт хийх бусад дэлгэцийг дуудана. Гүйлгээ хэсэг дээр зээлийн дасны салбар солих гүйлгээний төрлөө дуудаж өгнө. Оруулах файл хэсэгт урьдчилан бэлтгэсэн файлаа дуудаад хадгалах товч дарна. Багц гүйлгээ маань амжилттай бэлтгэсэн тул гүйлгээг хийхдээ оператор модулийн багц даалгавар дэлгэцийг дуудана. Багц гүйлгээ маань гүйлгээ хийхэд бэлэн төлөвтэй болсон байгаа тул гүйлгээний арын балан дээр дарж орсноор урьдчилан бэлдсэн Excel файл дээр зээлийн дасны мэдээллүүд харагдах болно. Зээлийн дасны салбар солих гэж буй зээлийн даснуудаа чеклэн гүйлгээ хийх товчийг дарж ингэснээр нийт 4 гүйлгээнээс амжилттай 4 гүйлгээ хийгдэж зээлийн дасны салбар солих гүйлгээ маань амжилттай хийглээ. Амжилттай хийгдсэн гүйлгээгээ шалгахдаа зээлийн дасны мэдээлэл аван зээл модулын зээлийн дасны төлөнгөл авлагад дуудаж зээлийн дасаа хайна. Ингэснээр салбар хэсэг дээр шинээр солигдсон салбарын мэдээлэл харагдах болно. Энэ хүрээд манай өнөөдрийн видео заавар дуусч байна. Видеоны талаар санал хүсэлтээ дор хаягаар ирүүлээрэй. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Ажлын амжилт төсөө.